Жи Улаанбаатар хот ноё хэллээ. 3 оны хугацаанд эдийн засаг, улс төр, соёлын салбарын харилцааг гүнзгийрүүлэх алхмууд хийгдэх юм байна. Өнөөдрийн хүртэл явж ирсэн худалдааны эргэлтийг нэмэгдүүлж, хамтарсан төсөл хэрэгжүүлэх сонирхол аль аль талдаа байна. За, Орсын албаны улстай уламжлалт найрсаг харилцаа хамтын ажиллагаагаа доктортой хөгжүүлэх нь Монгол улсын гадаад бодлогыг тэргүүлэх чиглэл болсон. За, Монгол улс гадаад худалдаа хөрөнгө оруулалтанд тэнцвэртэй байдлыг хадгалж, хөршүүдтэйгээ хамтын ажиллагаа бүх талаар үргэлжлүүлэн хөгжүүлэхийн төлөө байна гэдгийг ерөнхийлөгч онцолж байна. Манас ихэвчлэн Орос улбаны усаас бүтээгдэхүүн авдгаар цаашдаа бүтээгдэхүүн нийлүүлж худалдааны эргэлтийг тэнцвэржүүлэх шаардлагатай байгаа юм а. Нийт бар эргэлтийн 80% эзэлдэг хил орчмын бүсийн худалдаанд тарифын болон тарифын бүс саадыг арилгах шаардлага мөн эргэцэн шин зохицуулалт хэрэгтэй байгааг онцолж байлаа. Бид Орос улбаны улстай хоёр талын болон гурван тал хэлбэртэй эрсдэлтэй хамтын ажиллагааг үргэлжлүүлэхийг хүсэж байна. Хоёр талын хамтын ажиллагааны тухайд Улаанбаатар төмөр замтай дүүжгүүлж томоохон нэгээс хоёр төслийг эхний ээлжинд хэрэгжүүлмээр байгаа юм а. Оросын хөрөнгө оруулалт технологиор мах ариг сэр боловсруулах үйлдвэрүүдийг байгуулан Орос, Евразийн эдийн засгийн холбоонд стандартад нийцсэн бүтээгдэхүүн экспортлож гаргах бүрэн боломж бидэнд бий. Хөдөө аж ахуйн гаралтай түвхэд Монгол улсад хангалттай бид дийлэнхийн чэнжүүдэр дамжуулан гадаад улсад хагас боловсруулсан байдлаар гаргаж ирсэн юм а. Гэтэл Орос улбаны ус жилдээ хамгийн багадаа 300 сая хос гутлаах шаардлага байгаа юм байна. Худалдааны эргэлтийг нэмэгдүүлэхийн тулд эдийн засгийн өндөр боломжтой салбарыг санал болгож байна. Бид өөрийн улсын хөгжлийн зам хөтөлбөрийг Орос улбаны ус хятадын хөгжлийн бодлого стратегтээ уялдуулсан Монгол-Орос хятадын эдийн засгийн коридор байгуулах хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр ажиллаж байгааг та бүхэн мэднэ. Эдийн засгийн коридорын хүрээнд хэрэгжүүлэх 32 төсөл дотроос 1 тэргүүнд хэрэгжүүлэхээр тохирсон Орсын албаны улс бүгд найрамд хятад улсыг холбох төмөр замыг шинжлэх, хурдны автозам, цахилгаан дамжуулах шугам барьж байгуулах төслүүдийг ойрын хугацаанд хэрэгжүүлэхээр 3 тал идэвхтэй ярилцж байгаа. Манай улсын хувьд хөдөө аж ахуйн салбарын бүтээгдэхүүн экспортлох сонирхол бий. Ингийн тулд Орсын албаны улсаас өндөр технологиг нэвтрүүлж хамтарсан үйлдвэр байгуулан Европод гарах бүрэн боломж байгааг хэлж байна. Мөдхгүй шанхан хамт ажиллагааны байгуулгын дээд хэмжээний уулзалтанд гурван улсын төрийн тэргүү оролцож эдийн засгийн бодит боломжууд эдийн засгийн коридорыг идэвхжүүлэхэд анхаарна гэдгээ төрийн тэргүү энэ үеэр онцолж байсан юм а. Учир нь 2020 гэхэд Орос улбаны ус бүгд найрамдсад ард улсын бар аргалт 200 тэрбум долларт хүрэх бөгөөд Монгол улсын транзит тээврийг хөгжүүлснээр бодит боломжууд бий болно гэж тооцоолж байгаа юм а. 3 дугаар цахилгаан станц, 4 дугаар цахилгаан станцын шинтгэлийн асуудал дээр хоёр тал санал нэгтэй байна. За, мөн одоо эдийн засгийн коридорыг урагш нь ахиулах, за Монголын одоо Монгол улсын нутаг дэвсгэр дайрч өнгөрөх транзит тээврийг нэмэгдүүлэх тал дээр бол бас Оросын тал манайтай байр суурь нэг байна. А, цаашлаад одоо Монголын хөрөнгө оруулагчдыг Оросын албаны улсын одоо хөнгөлөлтөө зах зээл дээр буюу Хабаровскийн тоор, за одоо эрхүүгийн эдийн засгийн чөлөөт бүсүүдэд 5-10 жилийн хөнгөлөлтөөр хамтран ажиллах болцоо хөнгөлөлтийг нээж байгаагаа Оросын талаас мэдэгдсэн. Цаашид бусад салбарч хөрөнгө оруулалт, шин технологи, хамтын ажиллагааны цорол зөвлөлийг бий болох боломж үүнэ гэж дүгнэж байгаа юм а. Монгол Оросын санаачлаг 2018 цорол арга хэмжээний үеэр эдийн засгийн чуулгалт, хил орчмын мужуудын хамтын ажиллагаа, Оросын дэвшилтэт технологи, тоног төхөөрөмж үзэсгэлэн мөн гэрэл зургийн үзэсгэлэн гарах юм а. Массив нэрэмж тактимийн тоглолт зэрэг арга хэмжээгээр үргэлжлэх юм байна. Сүүлийн үед 100